2021 он гарсаар сүүлийн хэдэн саруудад лиг техник одоо байлдан дагуулж байгаа ялангуяа дижитал артистууд хөрөнгөний зах зээлийн анхаарлын төвд байгаа нэг үг бол NFT. Өнөөдөр бид хуучны цөөнгийн хүсвэрээс мэдээлэл авдаг цагаар тоцорч интернет байхад л хүн бүр сэтгүүлчин үргийг амархан гүйцэтгэх болсон гэлээ. Мэдээллийг түргэн шуурхай, олон их сурвалж, олон өнцгөр хүлээн авах боломж бүртгэн зэрэгцээ, худал мэдээ, хид туйлшрал, талцал зэрэг цөөнгөө асуудлууд мөн бий болсон. Сонирхсон сэдвээ гүйцэтгэхэд та эцэс төгсгөлгүй мэдээлэлтэй нүүр тулах болно. Гэвч эдгээрийн аль нь үнэн, аль нь баттай вэ? Скет медиагийн зүгээс сонсогч тань зориулж дэлхийд дахин дүрнж буй олон салбарын үйл явдалд баримттай, нотлогоотой, шинжлэх ухаанчаар хандан нягтлан хүргэж байна. Скетэн нягтлав. NFT-г ашиглан дижитал артистууд өөрийнхөө уран бүтээлээ интернет ашиглан маш хэр болох худалдаач эхэлсэн. Өөрөөр хэлэх юм бол зураг, бичлэг, тэр бай тухай мимиг хүртэл зарж худалдаж авах боломжтой бол хүн болгон нээлттэй болсон байгаа юм л та. Жишээлх юм бол Twitter компанийн үүсгэн байгуулагч Jack Dorsey-гийн твит дээр хамгийн анхны жиргэсэн Just Sharing Up My Twitter буюу би өөрийнхөө жиргэгийг бичиж наа гэсэн жиргэний скриншот NFT-гээр $2,915,000 $835.47 бол худалдаалагдсан байгаа юм. Өнөөдрийн байдлаар NFT-гийн төвөнд хамгийн үнэтэй зарагдсан бүтээлээр Every Day is the First 5,000 Days буюу өдөр тутам анхны 50,000 өдөр нэртэй одоо Bible гэдэг уран бүтээлчин зураг $69.3 зарагдсан байгаа юм л та. Уг бүтээлийг Сингапурийн улсад блокчейн бизнес эрхэлдэг Гинэш Сундарисан буюу Метаковин хочтой бизнес эрхэлдэг хуулдаж авсан. Хам мөн нэмээд одоо Америкийн нэгдсэн улсын үндэсний сагсан бөмбөгийн холбооны лигийн бичлэг болон зургийг нь зарж борлуулдаг NBA Top Shot гэдэг нэртэй team platform маш их хэр бол зургийг зарах болсон. Том зах зээлийг бол өөрөө нээсэн гэж хэлж олж байгаа. Жишээлх юм бол Los Angeles Lakers багийн од тоглогч LeBron James-ийн одоо тогж байгаа бичлэг $2,800,000 хүрсэн байх ч шалтгаалтай л дээ. Тэр яг NFT нь юу гэсэн үг юм бэ? Энэ нэг англиар Non-Fungible-Token гэсэн үг бол байгаад байгаа. Fungible гэдэг үг нь монгол хэлэнд орчуулах юм бол одоо орлуулашгүй, цор ганц гэсэн үг бол байгаад байна. Token гэдэг нь ямарваа нэгэн бараа материалыг илэрхийлэхдээ ашигладаг үг. Тэр Non-Fungible-Token гэдэг нь энгийнээр орлуулашгүй, цор ганц бараа гэж болтаарч ин л да. Шинэ дурдах юм бол пүүз $20,000 одоо худалдаж авлаа гэж бат тий. Уг пүүз маань үлдвэрээс гарахтаа маш олон тоор, олон арзмаараа, адилхан загвараар маш олноор гардаг болохоор тэр үнэхүү бол тогтсон байдаг. Харин тухайн пүүз дэлхийд дахинд зөвхөн галган ширхэг гарсан байсан бол хэдэн төгрөгт болох байсан бол гэж бодож байна. Магадгүй 2 сая эсвэл 20 сая төгрөг болох байж магадгүй. Эрэлт нийлүүлэлтийн хувьд нэг ширхэг байгаа юм олон байгаа юмтай харьцуулах юм бол хамаагүй үнэтэй болж идэг. Ягаад гэхээр тухайн бүтээгдэхүүний тухайн барааны эрэлт нэг харин нийлүүлэлт нь бага гэсэн үг л дээ. За энэ хүн хуулиар одоо алтар дуран зураг болох Мона Лиза эсвэл Марсын шаруугийн Монголын нэг өдөр гэдэг зураг зөвхөн цор ганц оригинал хувилбараа байдаг учраас маш их үнэтэй үнд хүрдэг гэж ойлгож болно. Гэхдээ мэдээж яг NFT-ийн анханасаа ийм олонний анхаарлын дунд байгаагүй. Анх 2017 онд эхснээсээ хойш сүүлийн 1-2 жилийн дотор л ийм том хэмжээнд бол хүмүүсийн анхаарлын төвд хүрж байна. Маш олон хүмүүс сайн хүмүүс л хийдэг аа гэртээ цаг тахлын улмаас онлайн худалдан авалт хийхнээс болж NFT-ийн зах зээл ингэж дэлбэрч гарч ирсэн гэж олон тайлбарлаж байгаа юм л да. Тэгээ яагаад заавал энгийн скриншот, эсвэл зураг, эсвэл LeBron James-ийн тогж байгаа бичлэг ийм их мөнгө төлөөд NFT-гээр хүмүүс аваад байгаа юм болоо гэж бодож магадгүй. Хариулт нь хүмүүсийн альва зүйлийг үнэлэх, үнэлэмжэнд олноогдож байгаа хэлэхэд болно. Тэр хүн төрлөктөн амьдралын чухал хэрэгцээ болсон хоол, хувцас, орон байрын хэрэглээгээ анхсны дараа урлаг, уран зураг, хөгжим бас бусад тансаг хэрэглээний бараа бүтээгдэхүүний араас үүсэлж эхэлдэг тийм бичгдэгийн хууль бат байдаг. А гэхдээ Мона Лизагийн сүлийн үнэтэй барааныг үнийг тогтооход олонхийн саналаар санал нийлээ тогтооход бол бараг л боломжгүй асуудал байдаг. Ягаад гэвэл миний энэ
зүйлийг үнэлж байгаа үнэлэмж нөгөө хүний үнэлж байгаа үнэлэмж хоёр шал тис ондоо байх магадлалтай. Харин эсэргээрээ дэлгүүртээ зарагддаг өдөр тутмын хэрэглээний бараа болох махны эсвэл талхны үн олон нийтийн санал нилээд за энэ 1000 төгрөгөөр авья гэдэгтээ сандлагд бол харцангуй амар бол байдаг л да. Хүний нөмчлөх сэтгэлээ, хүний бусадтай гайхуулах юм зан чанар NFT-ийн одоо том амжилтын шалтгаан болсон гэж хэлэхэд болж байна л да. Ер нь дэлхийд аваар харж авах тийм маш их баян хүмүүс одоо хувийнхаа онцгоор нисээд галеринд оролцоод маш их одоо уран зургийг хан дээр үлхэхийн тулд цай цай доллар хутдаж авдаг тийм. Одоо NFT-ийн зах зээл яг түүнтэй адилхан. Харин ганц ялгаа нь интернетээр дамжуул дижитал артыг авч агаад л байгаа юм л да. Тэгэхээр би хэрвээ 69 сая долллараар зураг авсан бол босод бүх хүмүүст би 69 сая долллараар энэ зургийг хутдаж авсан. Би дижитал эзний шүү гэсэн тийм бусад гайхуулах шууд танд очих гэсэн үгэл болж байна. Хамгийн ойрхон зүйл татах юм бол манай Монгол улсад 9-11 дугаар гэж дугаар байдаг. Маш их үнд хүрдэг. Тухайн дугаар нь яг үнэхээр их тийм хүрэх хэмжээний үн цэнийг хүмүүст өгдөг гэх юм бол эгэлзээтэй. Эсвэл тухайн дугаар нь яг үнэхээр хүмүүсийн ажлыг амжуулдаг гэвэл бас асуудалтай байдаг. А гэхдээ тухайн дугаарыг хэрглэж байгаа хүмүүсийн тайлбарладаг өөрсдөг өмөрөх шалтгаан юу байдаг гэхээр энэ дугаар маань нэр хүрийн баталгаа болдог, ажил явуулдаг, намайг босд хүмүүсээс одоо өөр харагдуулдаг, ялгарулдаг их мэтчин шалтгаан өгдөг эхэлдэг. Тэгэхээр NFT дээр бол яг адилханаар тайлбарлаж болж байна. Харин бас та нэг юм бодож магадгүй л дээ. Одоо би 69 долллараар ингээд зураг авлаа гэж бодход намайг зургийн эзэн гэдгийг хэн мэдэх юм бэ? Хэн баталгаажуулах юм бэ гэдгийг гайхаж магадгүй. NFT нь өөрөө яг бүтээгдэхүүн биш, зүгээр тухайн зургийг авсан таны гэрчлэгээ боיו сертификатыг олгож ийнэ бол гэсэн үг. Тэгэхээр энүүд блокчейн гэдэг тийм үг бидний үгсийн санд орж ирж байна л да. Блокчейн систем дээр таны энэ зургийг хизээ хэдэн доллараар хинээс авсан бэ гэдэг бүх мэдээлэл интернет ашигладаг хүн бүрт нээлттэй харагдахаар үүрд хатгалагддаг. Тэр нь блокчейний бол онцлог. Блокчейн гэж юу юм бэ гэдэг сайн ярилцсан. 2008 оны одоо дэлхийн санхүүгийн амралтын дараа санхүүгийн байгууллага институт одоо итгэх хүмүүсийн итгэл дэлхийд аваар ингээд басж ирсэн. Түд удалгүй 2009 оны ихэн үе биткойныг одоо Сатоши Накамото гэдэг хүн бүтээсэн гэж болох үздэг. А гэхдээ одоо хүртэл Сатоши гэж хинбэ гэдгийг тодорхойлох боломжгүй байгаадаг. Зарим хүмүүсийн таамаглалаар Сатоши энэ хэсэг бүлэг хүмүүс юм а гэж үздэг бол зарим хүмүүс энэ Сатоши гэдэг нь нэг хүн юм шүү гэж тайлбарладаг. А бид нэр одоо өдөр тутмын банкар дамжуулж хөлбөр тооцоогоо хийдэг гэдгийг бүгдэрийн мэдж байгаа. Тухайн банк болон дэлхийн санхүүгийн одоо удирж байгаа байгууллагуудыг хүмүүс удирдах явуулдаг. Тэр хүмүүсийн хийдэг юм юу бэ гэхээр алдаа гаргадаг тийм. Хүмүүс буруу шийдвэр гаргадаг, алдаа гаргадаг. Тийм болохоор биткойныг бүтээсэн хүмүүсийн одоо гол санаа, гол зорилго нь санхүүгийн хараат бус орчныг бүтээгээд ямар ч банк хүмүүсийн хараат байдлаас ангид төлбөр тооцооны систем бүтүүлэхийг бол зорьсон байгаа юм л та. Яг биткойн анх гарч байхдаа 2008-2009 онд бараг үнэгүй шахав байсан. Тэгээд хамгийн ихдээ л тухайн хүмүүс юу гэж яддаг вэ гэсэн мэд би биткойноор пицца авлаа гэж гайхалдаг байсан. Тэгээд ингэж осоор байгаад нэг хэсэг биткойн гэдэг крипто валют байсан уугүй гэдэг бараг мартсан байсан. Гэхдээ маш олон хүмүүсийн сонирхлыг татаад цаашид энэ биткойнын анан маш их боломжийг дагуулж магадгүй юм байна гэдэг сэтгэлийг өгөөд тэд аваар маш олон хүмүүс өөрийн гэсэн койныг бүтээж ирсэн. Энэ донд манай Монголын сүүлд гарсан Artcoin гэсэн орж байгаа. Одоо Litecoin, Ethereum, цаашлаад одоо Jokecoin гэж ярддаг. Одоо зүгээр л тоглоомор хийсэн Dogecoin гэх мэтлэн Elon Musk-ийн Tesla компанийн CEO-гийн хийгээд Twitter-тэй баг Dogecoin гэдэг бүтээгдэхүүн хүртэл гарсан байдаг. Тэгэхээр биткойн 2021 оны одоо өнөөдрийн байдлаар 5 сарын 6-ны өдрийг хүртэл үнэ нь өссөөр 57,853 долларын үнэтэй болсон байна. Тэгэхээр 2009 оноос хойш маш их замыг туулж энэ үдийн хүртэл хүрсэн байгаа юм л да. Төрөний мессийн Ethereum гэдэг хойныг анх Орос гаралтай Канадын иргэн одоо 27 настай Виталик Бутерин 2014 онд бүтээсэн. Тэгэхээр цахан тэрээр 2 хоногийн өмнө дэлхийн хамгийн залуу крипто валютын тэрбумтон болсон. Энэ түүний бүтээсэн одоо Ethereum нь 30,000 долларын босхийг давсантай холбоотой. Ethereum крипто валютыг Bitcoin-и араас нэгж байгаа хамгийн том өрсөлдөгч хэд аяар хамгийн хэзэмсэж байгаа хоёр дахь coin бол байдаг. Ethereum Bitcoin-оос маш том давуу талтай илүү ашиглах боломжтой гэж бол хардаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр биткойныг зөвхөн мөнгөө хадгалах хэрэгсэл болгож ашигладаг бол Ethereum-ийн блокчейн ашиглаад олон төрлийн гүйлгээх ялангуяа одоо бидний яриад байгаа NFT-г худалдаж авах, зарах тийм боломж нэгж байгаа болохоор Ethereum маш үнэтэй. Ирээдүйд одоо 30,000-аас хашаа 100,000, 200,000 хүртэл явж боломжтой юм а гэж бол хараад байна л да. Ethereum crypto валютад ашиглаж байгаа блокчейн дээр төрөний хэлсэн шиг худалдан авалт бүр хадгалагддаг. Жишээлх юм бол би нэг мим худалдаж авлаа гэж бодох юм бол 10 жилийн дараа эсвэл 100 жилийн дараа энэ мимийг худалдаж авсан гэсэн датаг хүмүүст харагдахаар боломжтой гэсэн байгаа юм л да. Блокчейн ингээд энгийнээр
дэлхийд аваар байршуулсан тийм маш олон компьютерийг хэлж байгаа. Эдгээр компьютерүүд нь нийлээд хүмүүсийн өнцөг болон бүрт хийж байгаа бүх худалдан авалт, бүх тооцоог бичээд, шивээд, датан дээр оруулаад ингэ байждаг компьютерүүд гэсэн үг л дээ. Тэр 2021 оны эхний 4 сарын байдлаар гэхэд нийтдээ 2 тэрбум орчим долларын үнэтэй тэнцэх худалдан авалт дэлхийд аваар NFT-г хийгдсэн байна. Тэгэхээр энэ тоон дэлхийд аваар цаашдаа NFT нь ямар том хэмжээтэй зах зээл болж болох вэ гэдгийг харуулж байна. Тэгэхээр энэ том зах зээл уран бүтээлчдүүд бол маш том сайн мэдээ бол болж байна. А яагаад вэ гэхээр дижитал уран бүтээлчд өмнө нь одоо шилжих юм бол гэрэл зурагчид, зураачид, видео бичлэг хийдэг хүмүүс, анимашн артистууд цаашлаад мим хийдэг хүмүүс хүртэл одоо өмнө нь өөрийнхөө хийсэн бүтээлийг зарж борлуулах, түүнээсээ ашиг олох боломж аягүй хомос байдаг байсан бол NFT гарч ирснээр энэ бүх бэрхшээл одоо алга болж байна гэсэн ойлгож болж байна. Аа би шилбэл гэрэл зураг аваад тэрнийг шинэ нэгэн NFT-гээр зарах боломжтой тийм вебсайтн дээр оруулаад, байршуулад, дуудлага худалдаа явуулаад тухайн гэрэл зургаа зарах бол боломжтой. Аа гэхдээ инглиэгэд NFT-гээр одоо өөрийнхөө зургийг зарах нь тийм амархан бол гэсэн үг биш л дээ. Ягаад гэвэл NFT-г одоо зарахын тулд өөрийнхөө бүтээлийг байршуулахын тулд блокчейн системийг ашигласан тийм төлбөр, шимтгэл заавал төлөх шаардлагатай. Энэ нь одоо крипто валютын Ethereum-ийн үнэс хамаарат маш их нэмэгдэд байгаа юм яваад байгаа. Одоогийн байдлаар $50 байгаа бол ирээдүйд шимтгэл нь $50-$60 болох магадлалтай гэсэн үг л дээ. Би одоо өөрийнхөө уран бүтээлчийн хувьд зарж чадахгүй байх юм бол би өөрөө $50 одоо хохирох магадлалтай гэсэн үг болж байна л да. Тэгэхээр уран бүтээлчдийн хувьд үнэхээр зарах боломжтой юу гэдгийг сайн бодох хэрэгтэй. Ягаад тэгэхээр маш олон хүмүүс одоо уран бүтээлчд өөрийнхөө бүтээлийг өдрө болгоо NFT-тэй оруулж байгаа. Тийм болохоор таны уран бүтээл тухайн уран бүтээл дундаас салгарч гарах уу гэдгийг сайн болох хэрэгтэй л дээ. За мөн NFT ингээд маш том алдар нэртэй ингээд хүмүүсийн олон анхааралд орох тусам түүнийгээ дагаад маш олон шүүмжлэгтэй зүйл гарч ирж байгаа. Энэ шүүмжлэгт бол ямар байр суурьтай байгаа вэ гэхээр NFT одоо ялангуяа Ethereum crypto value-ийг ашиглалт нь дэлхийн тахны цаг уурын өөрчлөлт, дэлхийн дулааралд маш том сөрөг өөрнөлөө үзүүлж байгаамаа гэдгийг харж байгаа. Энэ яагаад вэ гэхээр Ethereum crypto value-ийг майнинг буюу олборлох энергийн зарцуулалт нь цагийн 26.5 терабайт цагийн эрчим хүч буюу 5 сая хүнтэй Ирланд улсын нийт зарцуулдаг жилийн эрчим хүчтэй бол тэнцэж байгаа гэсэн үг л дээ. Bitcoin, Ethereum гэсэн crypto value-ийг олборлохын тулд маш их энерги зарцуулж байгаа болохоор түүнийгээ дагаад одоо хүлэмжийн хийдлагалт маш их бэхэж байна гэж авал хүмүүс тайлбарлаж байгаа. Гэр NFT-г дагаад маш олон хүн ажлын байргуу болох магадлалтай аюултай юм а гэж харж байгаа л да. Юу гэхээр одоо өмнө бид нэр банкар дамжуулж байгаа төлбөр тооцоо хийдик байсан бол банк шаардлагагүй болж магадгүй. Тэгэхээр хэрвээ банк шаардлагагүй болоод банкны одоо хэрэгцээ байхгүй болчих юм бол банкны ажлаг тейлрүү, динжээчд гих мэтлийн ажлын байрнууд алга болж магадгүй юм а гэж харж байгаа. Манай монголчуудын хувьд NFT ямар боломжтой юм болоо гэдгийг та бүхэн бас бодож магадгүй. Одоо монгол шиг ялангуяа юм уламжлалт дуурлагын дэлхийд дахин тийм маш өрмөц ийм усад бол манай уран бүтээлчд өөрсдийнхөө одоо уран зургийг асгийн бол бичлэг янз бүрийн дижитал артыг гаргаад NFT дээр оруулаад зөвхөн том өрөндөө сууж байгаа дэлхийн хаа нэгэн бүнд зарах борлуулах түүнээсээ ашиг олох тийм боломж та бүхнийг жаах шүү гэдгийг бол хэлмээр байна. Тэгээд подкастын төгсгөл та бүхнийг одоо NFT-г цаашаа сайн судлаад crypto value-д сайн судлаасаа гэж би бол хувтаа хүсэж байна. Энэ дугаарыг сонсно. Баярлалаа. Та Skating Media-гийн Нягтлав подкастыг хүлээн авч сонслоо. Энэ дугаарыг мэдээг хөтлөгч Оргил нягталж, саунд инженерээр буян ажиллалаа.